хэмжээнд 17 аймгийн 137 сум цагаан зуудтай байна. Үүний нэг нь Сэлэнг аймаг юм аа. За аймгийн хэмжээнд 12 сум нэг тосгонд цасан бүрхүүл олон жилийн дунджаас их хэмжээгээр тогтчээ. Мөн агаарын температур энэ сард эрс хүүт ирсэн байна. Тухайлх юм бол төшиг сүмэл гэхэд энэ сарын 20-нд шөнөдөө 43 градус хүрч хүүт иржээ. За тиймээс цаашдаа хаврыжилт хүндэр хэрэгсэлтэйг албаныхан мэдлээ. Монгол мэдээлэл сурчлагыг үзэгч та бүхэндээ Сэлэнг аймгийн Түшиг сумаас мэлж байна. За Түшиг сумын тухайд их юм бол өнгөрсөн онд 51,000 гаруй толгой мал тоололсон. За сумын хэмжээнд их юм бол цасны зузаан 10-аас 30 орчим сантиметрийн зузаантай. За цагаан зодорхуу одоо бүс нутагт харьяалагдж байна. За цас их хэмжээгээр тогтсон учраас зарим одоо малчин өрхүүд аль 11 сараас эхлэн малаа тижээж эхэлсэн тухай ингэж ярьлаа. Найтла нэг 500 малтай байсан энэ жил нэг 300 гаруй малтай нэг 30 хүртэ. Тэгээ нэг ороо татуутай тэгээд энэ жил энэ үйл их их хатуу үйл болж байна. Тэгээ мал мүлээ модод өвсдөжэл мүлээ амсаалаад ямаана тэл аял хонжо хон ууса хэлэ мүлээ мотал тэгээд одоо сүлдө одоо хэлээд авахгүй. Ганц хоёроор үхчихлээ. Тахандаа нэг төлөө нэг хордлмоор арайхан байгуул. Харин Түшиг сумын 2 дугаар багийн шин ганц зоргийнх 700 орчим толгой малтай жилдээ 30 орчим портер өвс 2 тонн тэжээл нөөцлөхөд өвлийг үнтэй давж өрн хавртай дажгүй цологчдаг байсан тухайга хуучилсан. Гэвч энэ жил цаг эрт эрс хүйтэрч цас их мал бичээрлэх боломжгүй болсон учраас малаа тэжээсэн ч өвс тэжээлийн нөөцгүй болж байгаа тухайга ингэж ярьлаа. Энэ нэг ойрын дагуу болоод яг хаврынхаа байдлаар залглаа гэсэн чинь 10 цаг хүйтэрч. Тэгээ буцаагаад эргүүлээд энэ шиний 7-8 гэдэг ах том төчлөө. Тэгээ од дээр нөхөр мал чангаж байна ер нь. Тий, хэдэн портер өвс авсан юм аа? 25 авсан. 25 авсан. Тэгээ ер нь гээд баглаад байна. Аа, ер нь гээд баглаа л байна. Аа, тэжлэм одоо 2 тоон бодоо авсан байна. Одоо нэг 7 шуудаа бодоо байна уу? Малыг бол нэг арсаас тэжээлж шүү дээ. Тэгээ нөхөр хөтөл. За, мал их алсаас тэжээлж тэжээхгүй миний хоёр хүн хөтөг шүү. Сэлэнг аймаг өнгөрсөн онд 1.7 сая гаруй толгой тоололсон. Харин он ган гарсаар 7100 гаруй толгой мал зүй басаар хорогдчихжээ. Цаашид хаврыжилт хүндэр хэрэгсэлтэй байгаа учраас аймгийн хэмжээнд улсын нөөцөөс 118,000 тонн тэжээл хуваарилсан. Харин аймгийн хэмжээнд нөөцлсөн өвс тэжээлийн нөөц дуусаж байгаа учраас болзошгүй эрсдлээ сэргийлж бэлтгэл ажлыг сайтар хийх нь чухал байна. Тиймээс улсын нөөцөөс эрүүлсэн тэжээлийг малчтад ойрын хугацаанд хөргөж өгөхийг засгийн газрын шуурхай бүрэлдэхүүний төвийн бүсийн бүлгийн дарга үүрэг болголоо. Сар гарын өмнө одоо Усан цог комиссаас Орос улбаны усаас тэжээлийн нөөцөө зузаатгсан. 2016 оноос хойш Сэлэнг аймгийн өвлийн хүндрэлтэй холбоотойгоор ерөөсөө усын нөөцөөс бол тэжээлээс огт авч байгаагүй. Дан яг өөрсдөрөө ингэж явж ирсэн юм онцлог юм аймаг. За энэ жил одоо юм яаж мэдхүү нөөцөө даатгалсан. За энийг одоо яг малчтаа тавьж эхэлж байна. За тэрнээс цааш одоо яаж уурлах уу яаж нөөц базаах уу гэдэг одоо яг суулцаж байна. Сэлэнг аймгийн нийт малын 1.4% нь зүй бусаар хорогдчихжээ. Энэ нь мөсөн болон шилэн зодтой байгаа бусад аймагтай харьцуулахад бага гэж хэлж болно. Малчид болзошгүй эрсдлийн бэлтгэлээ сайтар хангасан төдийгүй ихэнх сум хатуу хүчилттэй автоцамаар холбогдсон нь хорогдол багтай үйлчилт хаврыжилтийг давхад нөлөөлж байгааг орон нутгийн хонцолсон. Харин аймгийн хэмжээнд зудын эрсдэлтэй байгаа 4 суманд автомашины тулгамцсан асуудлыг энэ үеэр шийдвэрлэлээ. Мөн малчтад шаардлагатай хүс эрүүл мэнд өвс тэжээлийн вакцины хүлээлгээ өгч байна. Төвийн бүсийн шуурхай бүрэлдэхүүн өвлжилт хаврыжилт хүндрэх эрсдэлтэй сумдад үргэлжлүүлэн ажиллана.